Буриадад хасах арам хэмээр огцом хүтэрлээ. Зарим газар цас орж засан шуурга шуурч байна. Салхи секундэд 22 м-т хүрч ширвсжээ. Боломжтой бол гэрээсээ гарахгүй байх. Салхинд дэвдэрч хийсэх эрсдэл бүхий бэхлэгээ муутай хашаа хороо эд зүйлсэд өртөхгүй байх. Цаашлаад дулаан хувцас хоол хүнс нөөцөлж эрчим хүчээ хэмнэх зэргээр цагаагаарын тааламжгүй байдалд бэлтгэхийг зөвлөжээ. Хөвсгөл аймгийн ханх сум Тураг багийн Шивдгийн ам гэдэг газар хөвсгөл нууранд хар хил гарсан байна. Тус нуурын усанд хар болон цагаан хил гардаг онцлогтой. Хар хил гэдэг нь хүлцсэн мөс хагарч, хоёр тийш ангаан завсар гарч, дундуур нь ус мэлтэлцэх үзэгдлийг хилдэг. Явнаар болон авт тээвэрхийх нь аюултай. Бүх нийтээр дагаж мөрдөх монголчуудын зөв бичих дүрмийг засгийн газрын хуралдаанаар эцэслэн батлуулжээ. Үүгээр гадаад үг, олон хувилбарт үг, оноос нэр, зарим дагвар нөхцөлийг хэрхэн бичих зэрэг маргаантай асуудлыг нийгмүр болгож эцэлсэн байна. Уг ажилд 60 гаруй эрдэмтэн судлаачид өнгөрсөн оноос ажиллажээ. Улсын хэмжээнд 2021 онд 443 цахилгаан тээврийн хэрэгсэл байжээ. Харин өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотын хэмжээнд 1900 бүрэн цахилгаанаар ажилладаг тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байна. Үүний 700 өнгөрсөн онд бүртгүүлсэн. Иргэд захилгаан автомашиныг бүртгүүлэх нь ихсжээ. Захилгаан автомашинд хамгийн түрүүнд ОБС-тэй улсын дугаар олгодог байна. Гал морин жилийн босгон дээр спортын салбараас Хүлэмрийн Баатар цолтон 2 төрж байна. Олимпийн өвөг игддэг олон улсын олимпийн хорооны хүндэт гишүүн Шагдарж авын Магван Хүлэмрийн Баатар болж байна. Мөн Ардын багш үндэсний бүхийн улсын харцаг, чөлөөт бүхийн тамирчин дасгалжуулагч Данзан Даржагийн Сэрэтерт уг цолыг хүртээж байна. Түүнчлэн гимнастикийн холбооны ерөнхий наримчгийн дарга Ерөөл Бат гавьяат дасгалжуулагч болно. Энэ жил Монгол хүүхэд анх Орос улсад суралцахаар явж хүүхдийн хөгжлийн чиглэлээр гадаад харилцааны эхлэл тавигдсны 100 жилийн тохиож байна. Үүнтэй холбоотой хоёр улсын хүүхдүүдэд зориулсан цуслангийн тусгай хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэх, Оросын хүүхдийн цуслангийн туршлагаа судлах, нийгмийн ажилтныг чадваржуулах, эрсдэл нөхцөлд байгаа гэр бүлийг дэмжих, өсвөр насныхны сэтгцийн эрүүл мэндийг хамгаалах, хүүхдийн хөгжлийн олон талт хөтөлбөрийг хэрэгжүүлж, хоёр орны соёлыг сурчлан таниулах зэргээр хамтран ажиллахаар болжээ.